Орой манд үзэгчдээ цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бидний өнөөдрийн зочноор одоо Монгол буюу дэлхийд даяар дуулан тариад байгаа нэгэн киноны жүжигчин эмэгтэйг бид урьсан байгаа. Энэ бол Чонон сүлд кино. Чонон сүлд киноны галсмаагийн дүрийг бүтээсэн жүжигчин анхны студид хүрэлцэн ирээд байна. Танд орой минь төргий. Баярлалаа, орой минь төргий. За Чонон сүлд кино яг өнөөдрийн байдлаар Монголыг биш бараг дэлхийг хөлрүүлж байгаа нь үнэн байна. Бид нар дүнг сайхан мэдээлэл авсан. Чонон сүлдийн галсмаагийн дүрийг та бүтээсэн. Манай уншигчид номыг уншсан баг. Бас киног нь үзэж байгаа баг. Ер нь яагаад таныг галсмаагийн дүрд тэнцэн гэж найруулагч сонгосон юм болов? Галсмаагийн дүр дээр Хятадын, Хонконгийн, Өвөр Монголын маш олон жүжигчид өрсөлдсөн. Манай Монголын жүжигчид ч гэсэн өрсөлдсөн. Тэгээд мэдээж олон жүжигчдийн дундаас нэг нь шалгарах ёстой болохоор найруулагч намайг сонгож авсан юм байна. Тэгээд миний хамгийн том давуу тал бол монгол хүн. Би монгол хүн. Монгол хүний дүрд монгол хүн л тоглох ёстой гэж найруулагч маань өөрөө бодсон. Тэгээ яг өөрийнхөө тэр бодсон одоо яг санаан дээрээ тэр хүн маш их баттай яд юм л да одоо өөрийнхөө санаа бодлыг ингээд авч үлддэг. Тэгээд хятадын компаниудаас бол хятадынхаа жүжигчдийг тоглуулах маш их хүсэлтэй байсан юм байлаа. Сүүлдээ сонсоход. Тэгэл монгол хүн, монгол эмэгтэй хүн өөрөө одоо ямар нэгэн монгол зан заншлыг ч юм уу хинэрч заалгахгүй штэ. Тэгээд тэр нэг киноны камераар харахад нэг үнэр нь байна л да. Тэр монгол хүнийг тоглох шаардлагагүй, зүгээр л харахад монгол хүн. Харахад л монгол хүн. Харахад л монгол хүн. Тэгэхээр та монгол төрхтэй тийм үү? Би таныг яг тэгж хэлэх гэсэн. Монголоос өөр эмэгтэй жүжигчид одоо өрсөлдсөн гэлээ хин өрсөлдсөн бэ? Одоо Хятадын жишээ нь China Film Group-т хамааралтай зөндөө олон одоо Холливуудад гарч байгаа од жүжигчид байгаа штэ. Ли Бимбин, Фан Бимбин, Зянзи гэмчлэн тэгэл өөр зөндөө олон жүжигчид байгаа. Тэд нар хүртэл оролцсон ба. Яг за яг Монгол эмэгтэй хүний дүр харахад л монгол хүн тийм үү? Өөр яг энэ кинонд таныг яг тохиромдоо гэж намайг тийм болохоор л найруулагч сонгоцсон да гэж бодож явдаг ямар бодол вэ? Магадгүй урдны кинонд нь тоглосон болоод ч тэгэж бодсон юм уу? Ямар учраас сонгосон доо гэдэг нэг тийм ихтгэл байна танд. Гэхдээ энийг бол надаас илүү найруулагч маань илүү сайн хэлэх байх өөрөө. Зүгээр одоо найруулагчийн маань хувьд бол өөрөө би бол одоо яг ингэж байгаагаараа хингийн харагдсан юм шиг байна. Тэгэхээр яг тийм л одоо тэр нэг найруулагчийн дотор нэг за энэ нэг хүн ийм л байх хэвээр галсмаа гэдэг хүн ийм л байх хэвээр гэд. Галсмаагийн дүр чинь одоо номон дээр бол маш цөөхөн гардаг байхгүй юу? Тэгэд кино зохиол дээр бол маш олон болсон байгаа шүү дээ. Маш дэлгэрүүлж утсан. Тэгэхээр тэр дүрийг бол найруулагч маш их бодсон. Тэгээд энэ кинон дээр гарч байгаа одоо энэ нөгөө нүүдэлч арт юм байгалийн тэнцвэрт байдлыг ингэж хадгалдаг юм аа. Энэ бол одоо нүүдэлч арт юм бол одоо байгаль ертөнцтэйгөө харилцан уялдаатай ингэж цаахан амьдарч чаддаг юм а гэдгийг одоо энэ киногоор харуулж штэ. Тэгэхээр энэнийг галсмаагийн дүрээр би энэ кинон дээр тусгах гээд байгаа юм а гэж найруулагч маань хэлсэн байхгүй. Тэгэхээр тэр хүн галсмаа гэдгийг бүр сэтгэл дотор ингээ ургуулаа бодоод яг нэг юм л хүн байгаасаа гэж бодсон байна л да. Тэгээ би тэр хүнд арай илүү одоо яг трейлерыг сэтгхүйд их төхөж утсан юм болов. Трейлерыг үзэгчид сая үзсэн. Одоо гарч байна. Баасангуйтай хамтарч тоглоход танд ер нь ямар хөөс? Манай баас ах их сайхан хүн юм бэлээ. Их тийм энгийн. Тэгээд их тийм зөөлөн хамтарч тоглоход үнэхээр сайхан. Нэг тийм түшигтэй хүн байдаг штэ нэг. Их л тийм сайхан жүжигч юм бэлээ. Та галсмаагийн дүрийг сайн бүтээсэн гэж бодож байна өөрөө.
би чадлагаа ирээр сайн тоглосон. Яагаад гэвэл би нэг Монгол үндэстэн, Монгол хүмүүсийг төлөөлөөд би тэнд ганцаараа явж байгаа учраас зөвхөн киноны зураг авч байхад ч биш. Бусад ингийн амьдралынхаа үед ч гэсэн надад алдаа гарах хэрэг байхгүй. Яагаад гэвэл Монголын жүжигч анх нэм гэж хэлэхгүй шүү дээ. Анх нэм гэдэг жүжигч юм биш. Монголын жүжигчин л гэдэг нэр дээр явж байгаа болохоор дараагийн хүмүүс ч гэсэн бас тэнд чинь маш олон улсын уран бүтээлчд байгаа учраас өөр хүмүүс ч гэсэн тэд нартай хамтарч ажиллах боломж зөндөө гарч ирнэ. Тэгэхэд за монголчуудтай хамтарч ажиллаж болохгүй дээ гэдэг үгийг л би тэд нарын амнаас сонсохгүй байх хэрэгтэй. Монголын найруулагчид, кино зохиолчид бол одоо гадны зах зээл рүү гарсан нь бол бас нэлээд хэд байдаг тийм. Жүжигчид бол цөөхөн. Тэгэхээр гадны зах зээл рүү гарч одоо кино тоглоход тэдний анхаарлыг татахад юу шаарддаг? Эсвэл зөвхөн хэлтэй байх ёстой юм уу? Хэлтэй байх ёстой. Хэл бол нэн тэргүүний. Гэхдээ хэл бол хэрэглээ шүү дээ. Та хятад хэлтэй юу? Би ямар ч байсан ойлголцох хэмжээнд хятадаар ярина. Англиар ч гэсэн мөн адилхан. Би саяны Чон сүлд кинонд хятадаар ярьж тоглосон. Тэгэд яагаад ам бариулчих вэ? Яг ингэсэл юм байлээ. Одоо тэр өвөр Монгол эмэгтэй шүү дээ. Тэгэхээр надад монголоор ярьдаг хэсгүүд бас маш их байгаа. Тэнгүүт би хэрвээ өвөр монголоор ярихаар би яаж ч өвөр монголоор ярьсан ер нь бол хүний аялга таардгүй юм байлээ. Тэгээд миний сэтгэл дотор ч гэсэн нэг юм эмзэглэл байсан. Тэгээд ярихаар зарим хүмүүс одоо тэр өвөр монгол аялгыг ингэж дуурайж яриад авах байхтай яах вэ гэдэг эмзэглэл төрөх үедээ гэж би өөрөө ч гэсэн бас бодож лээсэн л та. Тэгээд найруулагч маань бусад киноныхантай зөвлөөд тэгээд бас тэнцэж үндэсний зөвлөх гээд байгаа шүү дээ. Өвөр монголчууд маань тэнцээ зөндөө хүмүүс энэ киног үзэл зөвлөж байгаа. Одоо ийм байвал зүгээр, тийм байвал зүгээр ч гэдэг юм уу. Тэр ганцхан найруулагч бүгдийг шийдэхгүй учраас. Тэгээд ерөөсөө өвөр монгол жүжигчнэр ам бариулъя. Тэр нь үзэгчдэд илүү наалтцтай байх юм байна гэж тэд нар ярьж тохиролцсон юм байлаа. Тэгээд найруулагчдыг ам бариулахаас өмнө надад бас мэйлжсэн л дээ. Бид нар одоо ингэж яриад инкэр боллоо. Уучлаарай болох уу гэд мэдээч тэд нар тэр хүмүүс уран бүтээл хийж байгаа юм чинь. Тэгээ болно. Та хятад хэлийг хаана сурсан бэ? Би ерөөсөө практикаар сурсан. 2008 оноос хойш хятад очиж хятадын уран бүтээлчтэй, өвөр Монголын уран бүтээлчтэй хамтарч уран бүтээл хийж хахад тэр донд эхлээд бол би бүр аачгүй л байдаг байсан. Хүмүүс ярьж байгааг юу ч ойлгохгүй сууж байдаг байсан. Тэгээ сүүлдээ ойлгодог болоод эхэлт юм лээ. Тэгээд удаандаа харилцаад ярилцаад тэгээд сурчдаг юм байлаа. Яагаад өвөр Монголын зах зээл рүү гарсан юм бэ та? Ер нь бол яагаад бид нар заавалчгүй Монголынхаа зах зээлд зөвхөн байх ёстой гэж Монголдоо ч гэсэн сайхан уран бүтээл хийгээд бид нар бас гадна тийшээ зах зээлээ өргөтгөх ёстой шүү дээ. Яагаад гэвэл манай улсын маань хүн амын тооноос болоод зах зээл бага байна тий. Тэгэхээр манай уран бүтээлчид бүгдээрээ бас эндээ цаахан уран бүтээл хийгээд Монголын тухай хийж байгаа ямар нэгэн уран бүтээлд бид нар одоо улстай байгаа юм шиг очиод тоглоол явж явах хэрэгтэй юм болов гэж би боддөг шүү. Тэгвэл одоо уран бүтээлчдийн маань амьдралд ч гэсэн хэрэгтэй. Чонон сүлд киног одоо та одоо кино гарцсан өөрөө үзсэн тий. Одоо зүгээр ингээд бодоход юугаараа өөр юм бусд киноноос. Яагаад ингэж их анхаарал татаад байгаа юм? Ялангуяа би тэнд нэг айц байсан болов уу гэж бодож байна. Монголчуудын анхаарлыг татах болов уу гэж. Бидний байдаг л ах уу штэ. Ер нь бол ингэсэн юм аа. Би бас хятад очиж хятад киноны нээлтэн дээр киногоо эхлээд үзэхдээ яг би өөрийгөө үзсэн л те. Одоо яаж тоглосон байна. Эвлүүлгээ яаж хийсэн байна гэдэг талаас нь би үзээд. Тэгээ хоёр дахь удаа үзэхдээ Монголын үзэгчдэд төрөх болоогүй болоо яг хүмүүст юу санагдах бол гэж бодож үзсэн. Гэхдээ энэ кинон дээр бол Монгол хүн тэнгэр чон 3 гэдэг үл ерөөсөө ямар цаашгүй холбоотой юм би энтэйгээ уялдан амьдрдаг юм аа гэдгэл талаас нь харуулсан. Тэгээд хүмүүс ч гэсэн бас
надад анхааруулж байсан. Чи энэ киног Монголд оруулж ирээд хүн үзэх үү? Бидний л ах ュ байдал шүү дээ. Тэ тэгэл ингээд шатжуул яана гэсэн бохоггүй. Тэгээ би тэгтээ энэ киног тэгж ашиг олохын төлөө оруулж ирээгүй. Монголын үзэгчдийг хүртэл болгоё гэж бодоогүй. Надад зүгээр цаана нь ямар бодол байсан бэ гэхээр нэгдүгээрт уран бүтээлчд маань одоо нэг нь одоо уран бүтээлчдийн нэг нь биш үү. Тэгэхээр энэ анхны одоо гадны уран бүтээлд ингээд тоглож болж байна. Энэ уран бүтээл нь ингээд хүмүүсийн хүртэл болж байна. Тэгэхээр дахиад хин нэгэ очиод тоглоход одоо би чадах уу болох уу гэдэг ямар нэг эргэлзээгүй шууд л болдог болох нэ гэдэг тийм итгэлийг би төрүүлэхийг хүссэн. Хоёрдугаарт энэ киног Монголд гаргаснараа дамжуулаад бас гадны уран бүтээлчдний ялангуяа би одоо найруулагчаа чадвал би урьж авчрыг гэж бодож байгаа. Тэгээд Монголын нэг уран бүтээлч ийм гадны уран бүтээлд тоглоход хүмүүс нь ингэж их анхаарал тавьж байгаа юм чинь монголчуудаа бас хамтраад ямар нэгэн уран бүтээл хийвэл бүр их одоо усаасаа ч юм уу те ард түмнээсээ их дэмжлэг авах юм байна. Тэгэхээр монголчуудаа бас хамтарч уран бүтээл хийж болох юм байна гэдэг би санаа төрүүлээл гэж бодсон. Тэрнээс ш болол одоо үзэх болов үзэхгүй болов ашиг олох болов болохгүй болов гэдэг дээр би ерөөсөө тийм бодоогүй. Гэхдээ одоо Gigi Publishing гэдэг бол орчуулагч Болдотрийн компани тий. А та хоёр хамтарч оруулж ирсэн юм лээ шүү дээ. Тэгэхээр ер нь иймэрхүү хэмжээний киног Монголд оруулж ирэхэд хичнээн төгрөг зарлагдтiin. Хэдэн төгрөгөөр худалдаж авсан? Нууц биш бол хийж болох уу? Тэр нь яг бизнесийн нууц л гэдэг юм байлээ л дээ. Гэхдээ одоо Холливуудын кинонууд манайд орж ирдэг үнийн нэг төвшин байдаг юм байна л да. А тэрнээс бол хэд дахин илүү үнээр орж ирсэн. Маш өндөр өртгөөр орж ирсэн тооцогдож байна. Тэгээд бас кино театрын ч гэсэн хөөх одоо их л өндөр өртгөөр орж ирж байна да. Одоо тэгээд яах уу гэл шатах үедээ тэрэнд л их санаа зовдөг юм байлээ. Тэг би ч бол нэг тэрэнд санаа зовхгүй. Кино театр нөгөө 51% нөлөө 50% нь ашиг авдаг хэвээр байна уу? Одоо тэгтээ нэг үе бодвол хамаагүй арай уян хатан болсон байл шүү дээ. Одоо хэрвээ бид нар одоо ийм байдлаар ийм гэрээ хийх юм бол бид нар 45 55 ч гэдэг юм уу те 48 хэд ч гэдэг юм ингээд уян хатан нэг үе бодвол арай өөр болсон юм байна. Тэгтээ одоо Монголд ч зөндөө олон кино театрууд нэгтлээ шүү. Манайд тэгтээ хүн ам цөөхөн. Манайд хүн ам цөөхөн тий. Одоо Хятадд энэ Чон сүлд кино 3 сарын 1-ний байдлаар бол 500 сая юаны орлого олчлоо гэсэн мэдээлэл. Тэгэхээр кино маань 700 сая юанаар бүтсэн гэдэг үний юм шиг байлаа. Тэгэхээр ч одоо Хятадын зах зээлээс ихэд ямар ч алдагдaltaгүй гарах гэж байна. Тий, одоо зөвхөн Францад үзэж байна тийм үү? Европод, Японд тэр чигээрээ тэр бол ашиг байна. Би бас нэг зүйлийг хэлмээр байгаа юм. Намайг бас сая хүмүүс ингээл дөнгөж цагаан сар дуусаад ингээд цагаан сар бараг дуусаачгүй хүмүүс найлгсч дуусаагүй хаад чи 27 онд киноа нэдэг нь ямар учиртай юм бэ? Ядаж нэг Мартин 8 болгоод нэг гэчээ гэл айгүй олон хүмүүс тий хэлсэн баггүй. Тэгээ би яагаад би 27 онд яарч нээсэн бэ гэхээр 3 сарын 1-ээс 15-нд Азийн нээлтүүд явагдаж байгаа. Одоо Япон, Хонконг. Тийм. Тэгээд эхлээд мэдээж Хятад улс хийсэн учраас Хятадууд маань улсдаа нээсэн тий дараа нь Францууд нээсэн. Тэгээд би нөгөө Монгол жүжигчин тоглосон болохоор дэлхийн нээлтийн 3 дахь нь Монголдоо нээ гэж бодоод тэгээд би бүр 3 сарын 1-ээс өмнө амжиж нээсэн байхгүй. Тэгээ одоо 3 дахь нээлт нь Монголд болж байна гэсэн үг. Одоо бас Монгол жүжигчин тоглосноор бид нар нэг киногаа ч гэсэн дэлхийдээ хөл нээлээд нээж ийн л гэсэн үг. Тийм л санаатай. Галсмагийн төрлөө хоёлаа орж ярилцъя л да. Би тэндээс Галсмагийн дүрийн магадгүй хамгийн юутай хэсэг нь сонирхолтой хэсэг нь тэр шүн чонтой ноцолддог хэсэг байх тийм үү? А тэгээд тэр чоныг яаж уурлуулсан бэ? Та айгаагүй юу? Шүнөөдөг. Тэгээд ингээд чонтой ноцолдоод байдаг. Хэдийгээр сургуультай л чон байгаа л байх л да. Уулнаас чон авчираад ноцолдуулаг баг. Гэтэ айгаагүй юу? Тэр одоо бас тэрнийг одоо ярьж болдго юм болов болдго юм болов. Тэр уран бүтээлийн нууцд орд юм болов. Гэхдээ жүжигчний хайрлах үднээс хамгаалах үднээс дахиад өөр олон зургнууд байгаа ш. Тэгэхээр хэрвээ жүжигчинд ямар нэг эрсдэл тохиолдох юм бол
ажил зогсох аюултай тийм үү. Тэгэхээр яг тэр чоныг оруулаад авахулж байгаа хэсэг нь бол яг сургагчтаа авч байгаа. Тэгэхгүй бол би хичнээн чононд ойрхон байлаач гэсэн ямар нэг эрсдэл гарахыг байг гэхгүй. Энэ бол маш өндөр эрсдэлтэй кино байхгүй юу? Одоо тэр олон чоннууд ингээл явж байгаа шүү дээ. Тэгэхэд наан ингээд зураг авч байгаа хүмүүс ингээл найруулагчийн багийнхан туслахууд гэж зөндөө олон хүмүүс байгаа. Тэндээс ямар нэгэн алдаа гарахад эсвэл нэг хурц хөдөлгөөн хийхэд ч юм уу ямар нэгэн эрсдэл гарах маш аюултай. Тэгээд жил хагасын хугацаанд тэгэл одоо яг чонны зураг авахд бүх хүмүүс хөдөлгөөнгүй суудаг илүү дутуу аваа гаргадаггүй ч юм уу. Их мэтлэн маш хүнд нөхцөл талаас зураг авдаг л байхгүй. Тэгэхээр яг миний хэсгийн зургийг бол би өөр байдлаар чонтой ноцолдох зураг авахуулаад тэгээ яг чонтой хэсгийнхээ зургийг бол яг сургагч нь өөр авахулсан. Би энэ киног үзэж байхдаа нэг юм өөр байгааг анзаарсан юм. Таны хумс хэрэгтэй байсан байхгүй юу? Тэрийг яаж авсан? Одоо ингээд зураг авахлахаас өмнө шороонд эсвэл хумсаа ингэдэг юм уу? Үгүй тэрний ч одоо мартаагүй байсан нэг сонио. Тий. Маш нарийн бүх юмнуудыг л найруулагч маань одоо яг зураг хэлэхээс өмнө найруулагч ирээд бүх юмаа өөрөө ингэ шалгадаг байхгүй. Галсмаагийн үс нь ямар вэ? Нүүр нь ямар вэ? Сэвх толбыг нь яаж тавьсан бэ? Өмсөн дээл нь ямар вэ? За гутал нь ямар вэ гэдэг хүртэл тэр гар будах тэр болгоныг найруулагч өөрөө маш нарийн тэр хумсыг хүртэл будаж байгаа юм. Бүгдийг нь будна, гарын будна, хумсыг будна. Тэгэл одоо чих хүзүү ингээл бүгдийн л яг ширхэг бүрийг шалгадаг. Тэгээ би нэг одоо яг тэр чонтой ноцолддог хэсэгтэр ингээд чон дээлнээс ингээд зулгаагаад хуу татдаг байхгүй юу. Тэгэхдээ нөгөө яг хуу татуулах гэхээр болохгүй хараа ингээд дээлийг эндээс нь ингээд урж агаад тэгээд оёод тэгээд чонд зулгаад зулгаалгуулахгүй юу. Тэгсэн чи тэрний одоо яг найруулагчийн боцноор биш өөрөөр ингээд хайчилсан юм байна л да, яг урагдсан биш ингээд хайчилсан байсан чинь тэр зургийг чинь бид нар 4 шөнө авсан юм. Тэгээд зөвхөн тэрнээс болоод найруулагч одоо энэ дээлийг дахиад шинээр өнөөдөр энэ зургаа зогсоолоо. Бид нар олон ангит кино хийгээгүй. Бид нар яг уран бүтээл хийж байна гэж зургаа зогсоож байсан шин. Үнэхээр гайхалтай тий. Манайд ч одоо жишээ нь би нэг одоо нэрийг мартчихжээ. За нэрийг жилээд яг тэр киноны Богд хааны тухай нэг кино гэдэг байхгүй юу? Сайхан гарсан да. Нэг сайхан жижигч гол дүрдэн тоглосон. Дээл нь ингээд юм эндүтлэгтэй гэд байдаг юм. Үйлдвэрийн эндүтлэгтэй. Тэгээд 11 онд байлдаад тэмцээд явдаг байхгүй юу? Тэгэл би дандаа тэрийг харчаал за манайхан ч бас болоогүй байна гэж сая харин таны кинонд хумсны хэргийг хүртэл бодожтэй гэж удаад үнэхээр тийм сэтгэл төржилаа гэж. Тэр киноны чоннууд хідэн хичнээн чон тоглосон бай. 40 хэдэн чон. 6 сар орчим бэлтгэл хийсэн гэж үнэн үү тэр чонтой? 6 сарын бэлтгэлт чинь одоо хэлний бэлтгэл, за тэгэл биеийн хүчний бэлтгэл, тэгээд нөгөө хувцс мейкап бүх зүйлийг бас тааруулдаг. Эхлээл очивол шууд будаал болчихгүй шүү дээ. Одоо үс нь ямар байх вэ? Үс нь бүдүүн мэн, үсийн нарийсгай. За энэ хөмсгөө ургуул. Тэгээ хөмсгөө одоо ерөөсөө зэрлэг ургуул. Тий. Янзчлахгүй. Би 2 жил хөмсгөө ургуулсан шүү дээ. Би 2 жил бүр хөмсгөөч засаагүй, үсээч тайруулаагүй ингээд бүр ингээд сэгсэгээд бүр сүулдэ. Юундаач би хүрх ирэхгүй юм чинь. Юугаараа ч оролдож болохгүй. Тэгэл ингээл бүх юмн дээр ажилладаг байхгүй юу. Тэгэхээр 6 сар бол бага хугацаа. Яг тийм том киноны хувьд бол. Тэгээ 6 сар чинь төрүүлээд би Бээжинд очиод тэр бэлтгэлүүдээ хийж агаад тэгээ бид нар өвөр Монгол руу явж зураг авсан юм л та. Киноны үед та бие давхар байснаа нуусан уу? Яг зураг авч хахад би нуусан. Тэрийг бол таныг тоглохгүйсэн үү? Үгүй тоглоулна. Гэхдээ бүр их ажиллуулна. Тэртээ тэргүй одоо нэг өвөл эхлээд ингээд 4 үйлрэл яваад дараагийн өвөл яг кино дуусах үед би жирэмсэн байсан. Тэгэхэд яг би хэлж олно л доо би одоо ингээд жирэмсэн маань тэгэхээр намайг жоох ингээд чөлөөлөдөг өч гэвэл бүгдээрээ санаа тавина. Тэгээ хитрхийг санаа тавина. Тэ одоо ингээд энэ жүжигчнийг одоо ингэх ёстой тэгэх ёстой. Тэгэхээр нэг талтаа надад өөрт тэртэй би өөр нэг тийм надад ингээд хүмүүс хитрхийг анхаарал тавихаар би бас өөрт нэг юм тухгүй байдаг байхгүй. Тэгээ би нууцсан. Тэгээ нууж нуугаад бүх зураг дуусаад тэгээд бид нар
зураг тусаа за маргааш тарлаа гэд банкет хийгээд. Тэгэл тэгэхэд би найруулагч дээр очиж найруулагчаа би таныг нууц задлах уу. За тийг би жирэмсэн шүү гэдгсэн. Тэг яагаад ингэ биднэрт хэлсэнгүй ямар амир юм бэ? Тэг ямар нэг юм болсон бол одоо бид нар яах вэ? Гэтэ би ч одоо нэг тийм ямар нэг юм болох байх гэж нэг дотроо л тэгж бодоогүй шүү дээ гэсэн. Бодоогүй л дээ. Гэхдээ яг хав тэдний хувьд бол бас эрсдэл маш том эрсдэл байхгүй. Тий. Манай Монголд бол байдаг л асуудал тий. Гэхдээ одоо Монголд ч гэсэн яадаг юм бол та бас гэхдээ мэдээч л их хүн жирэмсэн тэгэл тэр дотор чинь жоохон хөөхт байгаа юм чи хүн болгон л бас анхаарал тавина л да. Тэр чоннууд нөгөө адуу хөхөөдөг шүн. Тэр үнэхээр гоё зураглалтай хэсэг байхгүй. Тэрний хөгжим ерөөсө сэтгэл хөдлөлийн туйл яг тэн дээр байгаа байхгүй. Тэр зургийг яг үннээс авсан уу? Яг үннээс авсан. Тэгэхээр тэр зарим адуу үхсэн үү тэн? Үгүй. Би нэрээ зураг сонирхуулахаар авчирдаг гэж та уул надад одоо яг тэр зураг юу нөө адуунуудыг яг тэр нэг үхсэн ингээ хүлтцэн хэсгийн адуунуудыг яаж хийсэн юм яах вэ? Тийм тэгэл тэр энэ чи бүгдийг хийцэн байт юм л. Ингээ тусдаа. Одоо тэр чон яг тэр адууныг ингээ гуйнаас нураал сүүлийн таслаал тэр ингээ шархтаал газар унж байгаа тэр мэр хэсгийг одоо яаж авах вэ? Тэрнийг бол үгүй график хэрэглээгүй яг аваад гэхдээ манай кинон дээр бол нэг ч амтаа алаагүй. Нэг ч амтаа үхээгүй. Тэгэл одоо тэрнийг л ахуулахын тулд тэр Францын найруулагчийг хятад урьж авчирсан байна шүү дээ, тийм тий. Тийм тэгээд тэр зургийг чинь 45 хоног авсан. Зөвхөн тэр шөнийн зургийг үү? Тэр шөнийн зургийг 45 хоног авсан. Тэгээд бүр дахиад 45 хоногоос илүү дахиад нэмж 10 хоног барыг сунгаж авсан баха. Тэгээд тэр чинь ингэдэг юм. Эхлээд нөгөө манай буян гэд манай жүжигч одоо өвөр Монголын жүжигч юм байгаа шүү дээ. Буян ингээд морьтойгоо гараа тавхдаг байхгүй юу. Тэгэхээр ингээ хоёр талаас нь машинтай буянг дагаад ингээ хоёр талд нь тавхина. Тэгээд 15 чоноо 50 гэт тэгэхээр юм. Торон хаалтны цаанаас тавьдаг байхгүй юу. Тэгэл нөгөө адуу хүн. Тий адуу хүн. Тэгээ морины сүүлнээс ингээд зайд суурьцсан. Тэгэхээр тэр зайцыг эдгийн талд чанаас тавьдаг. Яа ямар амар юм. Тэгээд буян ингээл давхиал за одоо болсон гэхээр ингээд чоннуудын урдуур тор татаад тэгээд чоннуудыг ингээд тогтоодог байхгүй. Тэгээд тийм зургийг 45 хоног тэгээ маш хүйтэн тэгээ өөдөөс нь сенс тавина засаар үлээл юм. Хэцүү зураг юм билээ. Зураглал маш гоё байсан. Тэр чонны нүдний өнгөний хувирал тэр үс сахал хийсэж байгаа гэл үнэхээр гайхалтай байсан л та. Тэр бүх зургийг авж байгаа та харсан уу яг яаж авч байна? Би харсан бүгдийг. Тий. Гэхдээ яг бүгдийг нь хараагүй л дээ. Гэхдээ ер нь нөгөө жүжигч уран бүтээлч хүн болохоор аягүй сонирхолтой байгаа шүү дээ. Тэгэл за яг чоннуудын зургийг яг яаж авд юм бэ гэл. Тэгээ тэр амтэн сургагч гэдэг хүн, амтны найруулагчтай амтэн сургагч, амтны найруулагч гэдэг хүн бол үнэхээр том энэ кинон дээр үүрэг оролтой юм байлаа. Тэгэл яг л тэр эзнийхээ өгөнд орд юм байлаа. Гэхдээ одоо хамаагүй хүмүүсийг бол тэр чонд ортулдгоо. Яа тэгэл нөгөө зэрлэг байдлаа алдчихна гээд. Тэгэл зөвхөн яг тэр сургасан хүмүүс нь л ортдог. Энэ киноны найруулагч Жан-Жак бол өмнө нь баавга бар тийм бартай ажиллаж исэн болохоор бол илүү туршлагатай хүн байсан. Маш их туршлагатай. Тэгээ өөрөө амьтанд байгальд маш их хайртай хүн юм байлаа. Тэгээ амьтад бас манай найруулагчд хайртай. Тийм үү. Хараал бүр одоо ингээл жижигхэн хүүхдэр бол стейж гэж байгаа юм шиг ингээл бүр бүгдээрээ гүйлтэж ирээд долоогоо дарж унаал тоглоол бүр. Бүр гайхмаар. Тэгээ тэгсэн чинь өмнө нь тэр баавган ч гэсэн тэгдэг байсан гэсэн. Тэр барнууд нь ч гэсэн тэгдэг гинэ. Тэгээд би бас найруулагчд маань амьтад хайртай юм уу гэж би бодсон шүү дээ. Чон гэхээр хэдийгээр Монгол хүмүүнд ингээ хиймурлаг бидний одоо удам гэж ярьдаг ч гэсэн тэгэж бид нар түүх томогтой өгүүлдэг ч гэсэн нэг тийм зарс идэг шүү дээ. Тань тийм сэтгэл төрж ирсэн үү? Киноны бүтэн явцад төрж ирсэн. Би бүр анх нөгөө чонтой танилцуулна жүжигчтэй гэд. Тэгээд Бээжинд байж байгаад яг тэр чон сургаж байгаа газар бид нар очисон байхгүй. Тэгэл
одоо нөгөө үнэртэй ус төрөхгүй, илүүдтэй хөдөлгөөн хийхгүй, яг яв гэсэн газараар яваараа гэл. Тэгэл ингээд байжсан чи чон ингээд хөвтэй л байгаа юм. Ерөөс ингээд хөдлөхгүй. Тэгсэн хэрнээс ингээд нүднийхээ булангаар яг дагуулаа хараад байгаа юм чинь. Жохоо ингээл ингээд чим ингэх гээд. Тэгэхээр ингээд өөр ирэхгүй нэг юм чихүц төрөдд юм л. Тэгээд би бодчихсан араатан гэдэг бол араатан л юм байна. Яаж ч тэрнийг сургасан. Тэгэл яа бас л гэл бас тийм бодол төрж юм эвгүй тийм. Тэгээ үзэж байгаа бид нар тийг санагдаж байгаа юм чинь. Киноны төгсгөл нөгөө чоны аванд морддог ш нутгийн ардууд. Тэгээд маш олон чоныг алдаг. Тэгээд тэр нэг чоныг ингээд нөгөө тавхсаар байгаад цогсоочдөг тий. Яг бодит амьдрал дээр тэгдэм байл ш. Би одоо чон мон авуулж исэн тийм хүмүүсээс асуусан. Тэгэхээр чоныг яг илтэж хагаад яг зогсохороо ингэж хөлөө ингэж байгаа л урагшаа зогсчоод ундаг гэж. Тэгэхээр тэр зураг арай бодиттой юм шүү дээ. Тэр бодиттой биш. Ер нь тэгж одоо амьтныг тамлах аргаар ч юм уу тий. Тэгж юм хэцүү байдалд оруулж авсан зураг бол ерөөсөө байхгүй. Гэхдээ би яг тэр зургийг авч хахад байгаагүй л те. Зүгээр амьтын сургагчийг яг тэр зураг авч байгаа үеийг ингээ харж хахад ингээд гэхээр ингээ ундын байлээ тэр. Тэгэл ингээл чондыг зогсоож авал за хэвтэрээ гэл тэгэхээр ингээ бүгдээрээ тэд нар чинь нэртэй black, yellow, pink гэл тэгээ black one энэ төр гэж янз янзын нэртэй. Тэгэл нөгөө амьтан сурагч гэдэг одоо эднэрийг ингээ өнгөөр нэрлэлээр аваад бүх өнгөнүүд дуусчлаа гэдэг байхгүй. Тэгээд хар нэг хар хоёр энэ төр гэж нэртэй болсон гинэ. Тэгээд хэвтэрээ гэл тэгэхээр ингээл бицсэн. Айгу өөр хэвтэй. Зөв. Бүр ингээд сурагчд юм байлаа. Одоо мэдээж тэр 7 жил тэд нарыг одоо яах гэж тийж хэвтээтэй тэдгэр зүйлсийг л сурах гэж л тэр 3 үеийн чоныг тийжсэн баг л. За хоёул хэдэн минутын сурталчилгааны дараа эргээд студид болцсон. Чонон сүлд кино Францад нээлттэй хийгээд эхний өдөр 80,000 хүн үзсэн байна гинэ. Хоёр дахь өдөр 153,000 хүн үзсэн байна гинэ. Энэ нь саяны нөгөө Оскарын шагналыг түүдэг шуун хүн киноноос хамаагүй өмнө нь гიშгчлээ гэсэн тийм мэдээлэл байна. Та тэр талаар нь шүү. Би одоохондоо уншиж амжааг байна. Монголд ч гэсэн бас их сайн хүмүүс үзэж байгаа төлөвтэй байна. Тэр талаар бол мэдээлэл байгаа зү. Тий одоо кино театруудынхаа менежерүүдтэй л яриад явж байна л да. Тэгээд танай киног тэгж үзэж гин ингэж үзэж гин гэл цаг тухайд бид нарт мэдээлэл өгч байгаа. Орчуулагч Болбаатрийн нэг постыг би онцолж байгаа. Фэйсбүүкт бичсэн байсан. Тэрийг найруулагч өхөө те. Тэгэд хоёлаа ярилцъя. За энэ хүн болохоор одоо киноныхаа юуг авчгаад зөвшөөрлийг авчгаад охинтойгоо хоёулаа Брюслигийн хөшөөний өмнө зогсож байхдаа би энэ киноноос ашиг олохгүй ч байсан хамаагүй монголчууд минь үзэх ёстой гэж би дотроо баярлсан. Тэгээд энэ киног таны үзэж байгаа мөнгө болгон одоо өөрийнхөө мөрөөдлийн Монгол сургуулийг байгуулах үйлс орох юм аа гэд бичсэн байсан л та. Тэгэхээр та хоёр киноноосоо олсон орлогоо одоо өөрсдийнхөө юугаар хувааж авах хэрэгтэй юм уу эсвэл одоо зөвхөн болдооторгоо авах хэрэгтэй юм уу ямар нэгэн тийм одоо юу бий юу чухал онцгой гэрээ бий юу гэрээтэй бид хоёр нөгөө яг л оруулж ирж байгаа мөнгөө 50-50%-аар санхүүжүүлэл оруулж ирж байгаа. Тэгээд болдооторгоо маань энэ зохиолыг орчуулад Монголын уншигчдад хүртэл болгосон гэдэг утгаараа. Би бол энэ кинонд тоглосон гэдэг утгаараа бид хоёр хамтарч оруулж би та хоёрын энэ хамтарсныг одоо маш зөв зүйтэй. Үнэхээр талархаж хүлээж авч байгаа хувийнхаа хувьд. Яа тэгэхээр надад нэг ийм бодол өгдөг юм. Би Холливуудад нөгөө кино тоглосон жүжигч Амар сайхныг бас цензургүй ярианд урьж оруулсан. Тэгээд би тэр киног яагаад Монголд авчирч гаргаж болдгоо юм болоо гэж бодож исэн баг. Гэсэн чинь ашгүй сая чонон сүлд яг нээлттэй Монголд хэлээ л дээ. Тэр талаар ер нь Амар сайхантай ярилцаж үзсэн үү? Судалж үзв үү? Та бүхэн хамтраад магадгүй энийг хийх боломж байгаа ч юм билүү? Байж болох байх л та. Гэхдээ Амраа хот хоёрын тухай юусоо ярьж үзээгүй.
одоо манай киноны хувьд гэх юм бол нөгөө уншигчд нь хүртэл болсон. Тэгээд кино нь маш их хүлээгдсэн. Чанаас үлд кино хийгдэж байна. Тэгээд Амрагийн киноны хувьд болохоор олон ангид кино болохоор тэр талтай жоохон бэрхшээлтэй төвхтэй байж магадгүй. Кино театруудаар гаргахаар бас яах ёстой юм эсвэл одоо IPTV-гээр гаргах ёстой юм уу те. Тэгэхээр манай Амраа бас нэг бодолтой л байгаа хэл та. Гэхдээ бид хоёр яг тэр тухай суугаад тухайлан бол ярилцаж үзээгүй юм байна. Галсмагийн нөгөө нэг бэлтрэг ингээд тэнгэрт өргөдөг нэг хэсэг байдаг шүү дээ. Тэр айгүй эвгүй хэсгээ. Яа тэгэхээр монгол хүн тэгж чоныг нэрэ бэлтрэгийн суйлаад тэнгэрт өргөдөг ч юм уу, гүү ч юм уу. Та тэр талаар судалж үзв үү? Би судалж үзсэн. Зүгээр яг өргөхийн хувьд бол өргөдөг юм байлаа. Гэхдээ эмэгтэй хүн бол юу л бол тий. Тэгээд одоо энэ тухай би бас өмнө ч гэсэн ярилцлагууд дээр зөндөл ярьсан л та. Эмэгтэй хүн тэгээд тийм нялх нүдэж нэгээгүү бэлтэргийг тэнгэрт өргөх одоо ямар ч юм бэ? Зохиолоо уншаад надад тэр зургийг баг ахуулж авах мөчөд хүртэл маш хэмзэглэл төржсэн. Тийм жижигхэн зулцгийг их хүн болвол тижээл гэж бодно гэхээс алыг гэж бол бодохгүй шүү дээ. Яг тэр хэсгийг гарахад танхим бол тэр чигээр амар ингээд зочирдож орилж байна шүү дээ. Тэгээд чон хүртэл хүний үрийг олоод тижээд юм л. Тийм түүх зөндөл байдаг шүү дээ. Ном зохиол дээрч бичсэн байдаг. Тэгээ би найруулагчтайгаа энэ одоо их л хатуу байна да. Их хатуул санагдаж байна гэдэг. Найруулагчийн маань санаа болохоор яг энэ хэсгээр л бид нар ч одоо энэ нүүдэл чаар түмэн байгалийн тэнцвэрт байдлыг ингэж хадгалдаг юма гэдгийг л харуулах гээд байгаа юм шүү дээ жүжигчин минь. Энэ хэсгийг бол бид нар солихгүй хасахгүй гэсэн. Тэгээ яг кинон дээрээ яг бүтэн агуулгаар нь харах юм бол бас тэгж харж болно л доо. Тэгээ яг зүгээр хувь жүжигчнийхээ үүднээс бол их л сэтгэл өвтмөр. Тэгээд яг тэр зургийг ахуулаад эхлээл нөгөө бэлтрийг барайл ингээл сүүлнээс нь ингээл өрдөг шүү дээ. Тэгэхэд хүртэл ингээд гарч ирсэн. Америкгүй бүр ингээл яана сүүлийн хугалчих үү те. Энийг амтныг гар дээрээс ойчулчих үү. Тэгээд тэр чинь айгүй хөргөн дөнгөж төрчөд нэг хитгэн хонж байгаа бэлтрийг байсан юм чи. Хойно суужсэн хоёр хүн яриг сонссон. Көр муусан хятадууд өстө манай анхнымаар энэ бэлтрэгийг шийдүүлээд тахтай яд ингээ уурлаад. Тийм тэр бол найруулагчийн шийдэл өөрийнх нь. Таны нэг зургийг би бэлдсэн байгаа. Тэгээд зургийг одоо эфирт өгөө тэгээ хоёлаа цаашаа ярилцах уу? За тийм. Ямар зураг бэлдсэн бол тоо? За энэ нөгөө нүцгэлсэн зураг өшөө бас нэг зураг байгаа найруулагч. За тэгэхээр дараагийн асуулт маань болохоор та дахиж нүцгэлэх үү? За энэ нөгөө бас сэтгүүлч болгоны л асуудаг асуудал л та. Одоо би нүцгэлё одоо энэ дээр ингээд гарья гэд бол би одоо бүр их өөрөө их санал хүсэлтэд тавиад гарцаж юм биш л дээ. Дандаа л уран бүтээлүүдтэй л холбоотой л зургнууд юм байгаа юм. Тэгээ яг уу зарим нэг хэсэг нь бол энэ уран бүтээлтэй холбоотой юм байна гэж ойлгодог баг. Зарим нэг хэсэг нь бол одоо энэ зургнуудаас ч юм бол би чи одоо юу ч хэлээ эротик ядаг гэл нөгөө бахан нэр очиж үзсэн шүү дээ. Тийм үү? Тэгээ тийм л гэж би бол одоо ойлгоод байдаг шүү. Эротик дүрд тоглох санал эрүүл хүлээж авна гэд би таны нэг ярилцлагыг уншсан. Хаана? Интернет юун дээр сайт дээр л. Тэгээд би танаас өөрөөс ч асууя гэж утсан. Одоо хэрвээ танд эротик дүр тоглооч гэдэг санал эрүүл та тоглох уу? Эротик дүр гэдгийг би харин нэг сайн ойлгохгүй байхгүй. Яг ямар дүрийг эротик дүр гэдэг юм. Би харин тэр сэтгүүлчдийн одоо жишээлбэл одоо секс хийж байгаа хэсэгт тоглохыг хэлж байгаа юм. За одоо тэр бол жишээ нь Холливуудын кино болгон дэр байдаг. Тэгдэг. Тэгэхээр
бид чинь нөгөө дорны ард түмэн учраас арай өөр хүлээж авах. Тийм л ах л та. Тэгээ уран бүтээлч хүний хувьд бол энэ бол шал өөр хэрэгтэй. Тэгээд тэр кино болгон дээр тоглож байгаа жүжигчдийг одоо жишээ нь гадны уран бүтээлчд бүгдээрээ энэ одоо ийм эротик дүрт тоглодог ийм жүжигчин гэж хэлдэггүй штэ. Тэгээ яг хөө тэгэл Монголд болохоор л тэгэл ер нь яг нөгөө Азийн соёл гэдэг талаасаа л тэгж хэлдэг баг. Энэ бол ерөөсөө уран бүтээл. Тэрнээс биш би одоо ямар ч утга учиргүй юм хийгээд яваад байгаа хэрэг бол ерөөсөө биш ш. Тий, би бол таныг бол зүгээр надад бол энэ саяны зургууд бөгөөд тийм дүр бол таалагддаг. Тэр байх л хэвээр асуудал гэж боддог. Зүгээр би яагаад энийг асууад байна гэхээр одоо бол та хоёр хүүхдийн ээж тийм үү? Хань нөхөртэй одоо аль эзэгтэй болчлоо. Тэгээ бас ийм хэмжээний кинонд тоглолцлоо. Хүмүүс таныг их хэмжээгээр таньдаг. Магадгүй таныг дагаад хүндлэл бас дагаж яваа. Тийм байхдаа эргэж ийм зоримог алхам хийх үл гэдэг аахгүй. Таны хэлж байгаагаар бол Холливуудад бол энэ зоримог алхмын тоонд орохгүй. Монголд орно. Бид нар чинь дорны ард түмэн учраас. Тэгж л асуугаад байгаа юм л та. Тэгэхээр та тоглох уу, тоглохгүй юу? Мэдгүй би хэлж мэдгүй байна. Гэхдээ би одоо тэгтээ хамгийн түрүүнд тэр эротик дүр гэдгийг л ямар юм бэ гэдгийг л би тодорхойлчмаар байгаа. Тэгээд дараа нь энэ асуултанд хариулах хэрэгтэй байгаа юм. Одоо тэгэл та жишээ нь сая сайт дээрээс уншлаа. Одоо би тийм нэг тоглохгүй гэд чи ярьсан байна. Би бол ерөөсөө тийм юм яриаг байхгүй. Тэгэл одоо тэгэхээр сайт дээр би заримдаа өөрийнхөө бүр санаанд ч хизээч орж байгаагүй ярьсныгаа би олж уншдаг шин. Манай жүжигчдэд энэ ер нь их нийтлэг тохиолддог тийм. Яагаад тэр юм асуудал их тохиолддсон бол гэд би бас бодож үзсэн өнөөдөр. Манай жүжигчд продюсергүй аль биесны хэвлэлийн төлөөлөгчгүй байдаг. Бүх юмаа өөрөө хийдэг. Бараг тэнгис дээр очиод пледээ өөрөө ингээд тоолоод сууж байгаа, тооцоогоо ингээд явж байгаа. Тэгэхээр энэ соёлоос манай жүжигчд зугтах хэрэгтэй юм л та. Би тэгээ таныг энэс харин зугтаж байгаа юм байна да гэд бодож байна. Яг тэгвэл та хэвлэлийнхээ ажлыг тусгай компанид өгсөн байна. Би продюсерийг чинь бол мэдэхгүй байна. Продюсер байгаа бол ямар хүн байдیں۔ Хэвлэлийнхээ бүх ажлаа би өөрөөсөө чөлөөс түүхтэй байдаг шүү дээ. Тэгээд одоо хэвлэл мэдээлэл уран бүтээлчд гэдэг бол би бинээсээ салшгүй уялдаа холбоотой ажилдаг. Гэхдээ бүх өрсөн ярилцлаганд гүйж чад ороод авах бас уран бүтээлчний хувьд хэрэгтэй юу гэдгийг бодгол хэрэгтэй. Тэгэхээр тэрнийг маш ухаантайгаар зохицуулж авах газар хэрэгтэй. Тэгэхээр би тэр ажлаа бол хүнд даатгах за одоо та хүртэл над руу ярихад би та тэднийхтэй ярьчих тэгээ эргээд надад хандараа гэж хэлсэн тийм. Ер нь уран бүтээлчд маань одоо тэр тал руугаа явах хэрэгтэй. Одоо тэгтээ ингээд нэг нь ингээл нэг зам гаргачаар бүгдээрээ ингэдэг юм байна гэл тэгэл одоо бол дараа жил ихэд бүгдээ хэвлэлийн төлөөлөгчтэй болсон байх болоо гэж би бодож байна. Одоо тань ямар кино тоглож байгаа вэ? Одоо би Монголын нэг уран бүтээл бид нар хийхээр яг төлөвлөд эхэлсэн байна. Гэхдээ одоо яг эхлэлийнхээ бэлтгэл шатн дээр явж байна бид нар. Тэгээ хятадын 2 уран бүтээлд тоглохоор үзгэлцсэн байна. Тэгээд энэ зам тэрнийгээ хийн. Монголынхаа нууц шул найруулагч нь зохиолч нь ямар хүмүүс байна? Тэрнийгээ яг тухайн үед нь тодорхой болохоор нь хэлж өгье. Монголд сайн найруулагч нар байдаг хэрнээ сайн кино зохиол олддгоо гэж үнэн үү? Кино зохиол олддгоо гэж бол би хэлэхгүй. Зүгээр яг олд сонгож чадж гэнэ үгүй юу гэдэг дээр л ярих тах. Тэрнээс сайн зохиол байхгүй гэж бол бодохгүй байна. Гэтэ зарим киночд үнэхээр гомдмор дааж явдаа гэмээр кино гарах юм биш. Хин зохиож ийн вэ гэдэгт л хамаг асуудал байгаа юм шүү. Зарим нь бол одоо өөрсдөө зохиогоод бичээд өөрсдөө хийгээд явж штэ. Тэгэхээр эн чин киноны зохиолч гэдэг ингээд тусдаа нэг мэрэгчлээ байна. Найруулагч, зураглаач, жүжигч энэ чи тусдаа мэрэгсэн мэрэгчлээ. Салбар руугаа бүр нарийн ярих юм бол зохиолын ерөнхий агуулгыг бичээд дараагийн үнд шилжүүлэхэд дотор талынх нь ярих яриануудын тусад нь бичдэг. Дараагийнхаа үндээ шилжүүлэхэд
энэ киноны тэт минутын дээр ийм нэг дүр гарах ёстой гэдгийг хүртэл тааруулдаг. Зохиол дотроо тийм олон хуваагдчих шүү дээ. Зарим кинонуудыг ингээд хараад байхад ажиглаж байхад жүжигчд маань ингээ хэсэг бүлгэрээ одоо практикцуулсан явж идэм болов уу гэж би боддог байхгүй. Одоо чинь нэг кино тоглосон жүжигчд дараа нь яг солигдол нөгөө кинонд тоглол дараагийнхаа кинонд тоглоод нэг бөм бөнөрөө яваад байгаа юм шиг. Тийм юм байна уугүй юу? Одоо манай Монголын нөхцөлд үү? Тий. Мэдгүй одоо тэгэл манайх чинь нөгөө зах зээл бага учраас тэгээ маш олон кинонууд хийгдэж байгаа болохоор жүжигчдэн цөөхөн. Тэгэхээр тэд нар нь очиод ингээл одоо мэдээж би нэг уран бүтээл хийн, та нэг уран бүтээл хийн. Тэгэл бодож ангууд за таныг авъя гэж бодно тий. Тэр одоо таны хийж байгаа ч гэсэн одоо ингээл анхны мэг авъя ч гэдэг юм. Тэгэхээр тавцаж харагдаад байгаа хэл та. Тэрнээс биш яг тэгээд нэг фракцаараа болоод яваад байна ч гэж байна. Тэр хамт юм болов уу гэж бодсон шүү дээ. Нэг нь аавынхын дүр тоглоод нэг нь ээжийн дүр тогложсэн бол дараагийн дараа нэг нь хүүгийнхээ дүр тоглоод явцсан бай тээ. Айгүй олон киног би зүйлүүд тэгж ажиглаад байгаа байхгүй. За, юу уран бүтээлч хүн ялангуяа жүжигчин тань шиг юм сайхан эмэгтэйд бол зар сурталчилгааны санал их ирдэг байхаа. Тэгэхээр зар сурталчилгаанаас болоод хүмүүсийг шүүмжлүүлдэг юм л та би. Өмнө нь хамрааг ингээд нэвтрүүлэгт оролцож хагаад за тэгээ бити элдв савн бокны реклам тоглоо хямдраад байгаарэ гэж хэлсэн чи их шүүмжлэл дагуулсан. Тэгэхээр би бас танд дахиад тэр талаар ярих гэж юм л та. Дэндүү хайрлж явсан, хүндэтгэж явсан тийм гоё дүр яаж бүтээвэ гэсэн жүжигчд маань гүүж гараад дамсагны реклам тоглоод эхлэхээр та. Зурагтаа зурагт руугаа юм шидмээр санагддаг байхгүй юу? Тэн дээр та хэр цензуртэй байдгүй? Би ер нь реклам тоглодог шүү дээ. Би ер нь бараг л тоглодог юм да. Одоо уран бүтээлч хүн байнга ингээд харагдаад тахаар хүний нүдэнд тасал болчдөг. Тэр нэг тийм одоо яг жишээ нь киноны уран бүтээлч ч юм уу ач холбогдолтой биш. Тийм учраас би ерөнхийдөө жоохон зайтай гэдгийг. Тэр чигээрэл байгааг л хүсье. За таны гэр бүлийн хүний тухай, таны нөхрийн тухай асуухгүй болохгүй нэ. Би таны нөхрийн зургийг хайгаад ёстой олсонгүй. Ямар хүн байдгийг, юу хийдгийг та танилцуулаач. Миний нөхөр волейболын тасгалжуулагч тамирчин хүн байдаг. Одоо Уурхайчиг спорт клубын тасгалжуулагч Баяр сайхан гэж хүн бий дээ. Тэгээ спортын нь бол тань. Нөхрийн чинь зургийг юусаа олсонгүй. Тэгээд би гайхаад асууж байхгүй юу. Та чон сүлдэд тоглохдоо би давхар байсан гэхээр таны хүүхд одоо их бага юу одоо ойгоо 8 сартай. Тийм баха. Нэлх хүүхдтэй юм шиг байна тийм. Нэлх хүүхдтэй байгаа энэ үедээ та одоо кинон тоглолт санал хүлээгээд авцсан байгаа хэрэг үү? Ямар нэг асуудал байхгүй юу? Асуудал байхгүй. Одоо миний гэр бүл их надад маш их тусалдаг. Ээж маань тусалдаг. Тэгээ одоо л ээж маань л миний охиныг харж байгаа. Тэгэхэд одоо 4 сард гээ 6 сард гээл уран бүтээлтэй байлаа гэхэд охин маань ерөнхийдөө ой хурч шүү дээ тий. Тэгээд яг жүжигчин хүний нэг хэцүүтэл нь эмэгтэй хүний хэцүүтэл нь тэр л тий. Хүүхдээ хараад нэг жил ч юм уу ингээл алтчаар аягүй юмнаас цоцорчдөг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө цаг хугацаа алдаж болохгүй тэгээд эн чинь залуу насны мэрэгжил шүү дээ бас нэг тал та. Тийм тийм. Тэгэхээр одоо аль альныг л зохицуулж явах хэрэгтэй болдог. Тэгээд жүжигчин хүний хайна гэдэг бол мэрэгжлийн онцлогийг ойлгодог байх хэрэгтэй тийм. Хамгийн гол нь. Тий. Би нэг жүжигчдийн тухай нэг ямар хунгийн дуулаад кино үзэж байгаа. Хунгийн дуул гэдэг тэрийг үзээ бас бодож исэн байхгүй. Нэрэл хэцүү байд юм байна да. Гэт жүжигчин хүнд одоо чинь гунигтай өхөл хаагцал ямар нэг юм тохиолдлоо гэхэд тэр хүн тайзан дээр гарах л ёстой бол гард юм бэл. Энэ дэлхийн нийт юм чишгүй. Эсвэл зөвхөн манад мөрдөгддөг зарчим юм уу? Үгүй бүхэл улсын уран бүтээлчтэй адилхан шүү дээ. Бүгдээрээ л адилхан. Би 2 шөнө 3 өдөр гээд кинонд тоглоод тарханд зурганд орж хахад
яг зурганд ороод байж хаад миний өвөө бурхан болж байсан. Тэгээд нөгөө Японы уран бүтээлчтэй хамтарсан байсан. Тэр хүмүүс их визэн дуусгаад маргааш нөгөө өдөр явлаа гэд. Тэгээд 2 хоногийн дараа би зургийг дуусгаад гэртээ иржсэн. Аль ч улсын уран бүтээлч ажиллах л да. Уран бүтээлч нь одоо хатуу цаг нартай би бинээсээ уйлдж яадаг. Би тэр зургийг хаяж авчаад миний ардталт тэр олон хүмүүс ажиллаа ихгүй хүлээх хэрэгтэй болдог. Бүх юмнууд зогсдог. Тэгэл би бинээсээ уйлдж байгаа учраас тийм юмнууд хүмүүсийн амьдралд их олон л тохиолддог байх та уран бүтээлчтэй амьдралд. Харин тэрийг сая бас нэг тийм жишээ харсан л та. Тэгээд надад айгу амар хэцүү юм да гэсэн бодол төрж ирсэн. Чонон сүлд рүүгээ хоёлаа эргээд оръё. Чонон сүлдийн хөгжим бол үнэхээр гайхамшигт. Үнэхээр сэтгэл хөдлөж бүр тэр бүх юмны туйлдаа байжчихл. Тэр хөгжмийг бичсэн хүн Аватар киноны хөгжмийг бичсэн хөгжмийн зохиолч гэсэн үнэн үү те? Тий, Джеймс Хорнер гэдэг Titanic-ийн My Heart Will Go On гэдэг дууны дууг зохиосон. Оскарын шагналтай. Тэгээд яг тэр хөгжмийн зохиолчоор хөгжмөө бичүүлэх болоод манай Францын продюсер бас бид нар нөгөө мэйлэр харьцаад бид нар Джеймс Хорнераар хөгжмөө бичүүлэх боллоо. Ямар би одоо Англид байж юм. Продюсер манай руу мэйлчижсэн. Тэгээд одоо нөгөө кино ингээл анх үзэхэд надаа аяна үнэхээр сайхан санагцсан. Тэгээ би нөгөө нөхөртөөгөө битээр зэрэгцээ сууц. Аяна ямар гоё юм бэ гэл. Тэгэл ингээ нэг өөрөө ирэхгүй ингээл огшуулаад. Тий. Үнэхээр гоё тий. Тий. Кино үзчихэд сүүл гарахад ингэж бодогдсон. Эн чинь бидний л ах уу гэд би ярилцлагын өмнө хэлсэн тий. Тийм ээ бидний л ах уу. Гэхдээ бид нар энийгээ олж хараад юм хийгээд тэрнийгээ дэлхийн тавцанд гаргаж чадахгүй юм тий. Бидний энэ ахуйг хятадын зохиолч олоод бичээд гаргацсан. Тэрүүгээр нь Холливуудын найруулагч өнөөдөр сайхан кино хийгээд тавьчлаа. Харин ч Монгол хүн тоглосон биднэрт бол одоо тэгээд ста амны гიშгтэй юм даа гэж ярих болж тий. Яг нөгөө гадныхан бид нарыг арай өөр нүдээр харж байгаа байхгүй юу? Бид нар бол байгаа нөхцөл байдлаа өөрсдөө тэгж үнэлж харж чадахгүй байна л да. Тэгэл нөгөө бас гадны өөр юм бид нарт маш их сонирхолтой санагдаж байна. Тэгэхээр нүүдлийн ах уу байгаль ертөнцтэйгөө харилцан уялдаатай амьдрна гэдэг бод дэлхийн нийтэд их сонирхолтой байна л да. Дэлхийн үзэгчдэд тэгээд Францад тийм олон хүмүүс үзэж байна тий. Одоо суурин соёл иргэншилтэй Хятад улсад бас тийм олон хүмүүс үзэж байна. Тэр талаараа илүү сонирхогдож байна л да. Тэгэхээр бид нар ч гэсэн бас одоо л оройтойгоо штэ. Өөрсдийнхөө ахуй амьдралын тэр байгаль ертөнцтэй уялдаа холбоотой байдаг хэсгийг бид нар аваад нэг уран бүтээл болгоход бол сонирхогдно. Одоо тэгээ манай Бямсүрэнгийн энгийн нулимс тий. Би бол одоо Бямсүрийн хичээг үнэхээр хэрвээ бид нар магадгүй их хичээсэн бол Оскар авах байсан ч би магадгүй гэж боддог байхгүй. Тэр үед нэг юм замбраагүй өдөө ч юм уу одоо тэгж хэлэхүүдээ тийм цаг үе таарсан. Тэгээд тэр хүнийг ингээд бүгдээрээ тэг сэтгэл тавьж чадаагүй байхгүй. Үнэхээр яг Оскарт явцсан замыг гаргацсан хүн бол Бямсүрэй гэж байхгүй. Тий. Тий. Бид нар араас нь явж чадаагүй тий. Тий. Тэр хүнийгээ бид нар үүнд оруулж, үнэлж бид нар одоо нөгөө юу хичээлдэг нөгөө чулуу болгоно гэдэг штеп. Хэрвээ бид нар тэгж чадсан байсан бол одоо бүрч олон уран бүтээлч тэнд гараад одоо замаа нээгээд явцсан байсан юм да гэж би одоо боддгийг. Бид ер нь өөрсдийнхөө юмыг үнэлж хүндэлдэггүй тэрнийгээрээ бахархаж чаддгүй л ард түмэн болцсон юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Энэ кино энэ уран бүтээлүүдээс харж байхад бид нар зөвхөн уулаад ухдаг тий газар шаргоол сэндичдэг тийм л ард түмэн болцсон юм байна да гэсэн эмзэглэл бас төржлөлээ таны киног үзээд. За тэгээд битэрийн ярилцлага дуусж байна, өндөрлөж байна. Танд хүрэлцэн ирж ярилцлага өгсөнд маш их баярлалаа. Монголын ард түмэн танаар бахархаж байх гэж бодож байна. Тэгээд энэ кино дараа жилийн Оскарын шагналыг авсан хойно ч би тэнийг дахиад энд урьж ярилцах тийм үеч ирэх байхаа гэж бодож байна. Тэгээд таны уран бүтээлд амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. Сензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн цагта эрг уулзтлаа. Баяртай үзэгчтэй.